сайн байцгаана уу? Намайг баясглаа өгтэй Арина гэдэг. Эрүүн нүүр нэмэс төслийн ахлах зэрэг эмч. Ачангаа хааны их сургуулийн эрүүн нүүр нэмэс төслийн багшаар дөрөвдөг жилдээ ажиллаж байгаа. Арис Дент шүдний эмнэлгийн үүсгэн байгуулагч. Марал эрүүл мэндийн төв дотор байрлах манай Арис Дент шүдний эмнэлэг маань залуу, чадварлаг, найрсаг хамтаалалтайгоор үйлчлүүлэгч өвчтөнүүдийнхээ сэтгэлд нийцсэн шүд эрүүн нүрийн эмчилгээ үйлчлэгийг үзүүлж байна. Манай марал төвөөс хүүхдийн болон том хүний хэвтэн эмчилүүлэх тасаг, жиг хамар хоолой, эмэгтэйчүүд, доктор, лаборатори, рентген эхо зэрэг эрүүл мэндийн цогц үйлчлэгийг нэг доороос авах боломжтой. Манай эмнэлгийн ариутгал халдвар хамгаалалт орчин үеийн тоног төхөөрөмжөөр стандартын дагуу хийгдэж байна. Нийгмийн хариуцлагын хүрээнд манай Арис Дент шүдний эмнэлэг маань байрлаж байгаа хорооны ажилчид болон эдгээрийн удирдлагуудтай хамтарч нийгмийн ямар нэгэн үйлчлэгээ авч чадаагүй байгаа өрхүүдийн хүүхэд залуучуудад шүд эрүүн нүрийн эмчилгээ үйлчлэгээ оншилгоог тогтмол хугацаанд сайн дураар үзүүлж байна. Таныг 5 тухтай орчинд орчин үеийн тоног төхөөрөмжөөр чадварлаг найрсаг хамт олноор шүд эрүүн нүрийн эмчилгээ үйлчлэгийг хийлгэхийг урьж байна.